Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг айлтган мэндчлэе. Монгол турхтны утга зохиол өв соёлын дорнын гигэн аялгаа нэгдсэн холбооны салбар Оросын холбооны улсын халимаг улсын Элистэй холбооны дарга Канкин Эрдэнийн хамгаалагч хэмээх шүлгийг уншиж та бүгдийнхээ санал өргөн барья. Хамгаалагч. Энэ захгүй газраа элбэг дэлбэг энэ байдлаа эв зөвхтэй өрх бүлээ энэ өдөр халимгуу хамгаалж байна. Элгэн дотроо бяцхан үрээ ийдүү сайхан хөөхнүүдээ эрхэм хүндэт ахуулсаа энэ өдөр халимгуу хамгаалж байна. Эрч минь хардаггүй аврал таавыга эвлэн дэвлэн энэрэл дээжигийн эвтэй найртай дүүвэр дүүнэрээ энэ өдөр халимгуу хамгаалж байна. Ээжтэй эцэг нь өргөсөн зулаа инхрийн нутгийн тогтун байдлаа эзний ёсоор барих үгээ энэ өдөр халимгууд хамгаалж байна. Өөрийн газрын ээлтэй хүмүүсээ өөрийн бие зохиц хийлэнгээ өөрийн биеийн толгой мэндээ өнөөдөр халимгууд хамгаалж байна. Эрвэн цагаан энэ хөдөөгөө өөрийн биедээ хэлсэн үнэн зүгөө эр хүмүүний сайхан жаргалаа өнөөдөр халимгууд хамгаалж байна. Эдлэх өөрийн энэ эрдмээ эхлүүлвэл дуусгах өөрийн хэрэгээ эргэншгүй бат бие энэ өдөр халимгууд хамгаалж байна. Иргэд авдаг эрх хүлгээ элэг бүтэн элгэн саднаа өөрөө застдаг энэ төрөө өнөөдөр халимгууд хамгаалж байна. Эрийн жолоо болдог зүрхээрээ эрлэгийг айлгадаг зүрх зөргөөрөө эрүүл байх өөрийн хишгээ энэ өдөр халимгууд хамгаалж байна.